За өглөөний минь төрсөн өдрийн влог хийж байна. А өнөөдөр өгөө миний төлөвлөгөөгөөр өглөө босоод цайг уржаад усамсанд ороод гоё нүрэ будчаад нөхртөөгөө хүүхдүүдээ аваад гараад тэгээд нөгөөнийг нэг Монгол худалдаа олж байгаа байхгүй тэрийг очиж үзээгээд тэгээд миний нэр хиймийн асуусан хүмүүс одоо миний үс ингэж угаагаал юм. Угаагаал гэхдээ би жоохон ингэ сэнсдэж янзлая гэж бодож байгаа. Угаагаал ингээл оронц юм шиг ингээд үрчижчих түрүү. Тэгээд арыг тасчих гадаа өнөөдөр 100% бороотой өдөр байна. Тэгээд гарах уу яах уу гэдэг нэг хүчтэй юм шиг нэлэх хөөтэй гавар гарах гарал балайн болов гэж бодоод. Тэгээд орой амарч хэлсэн хөртөө хоёр хүүхдүүдээ аваад хаосон дараа. Нэг ээж влог хийж шээ. Ийч нөхөр влогтой гараад өөр жоохон их тамаагүй гарч болохгүй. Аав нь урлаа шээ. Чим гадаа ийм ийм жоо бүрхэг тэнгэр ингэр амар бүрхэг байгаад байна. Тэг төрсөн өдрөө ха бэлгийг өмсөв. Таач надад багтцсан. Үнэ аюу гой. Тийм гэрээсээ гараад нөгөө Монгол худалдаа руу юу ч гэсэн яваад оо энэ халтар саяхан тусаад Монгол худалдаа руу яваа хэвэн баг өтер аваад тахаа манай охины ус авах өдөр энэ 6 тахгүй 5 сарын 6-нд тэгээд охиныхоо усны нарыг наарч хийжтэй угаас нөгөө манай нөхөр хүн амьд хөрөхгүй өөртөө л хөндөл тэгээд өнгөрөөч хийсэн нөгөө ковид мавид байгаа болохоор тэгээд манай найзууд ихэнх завгүй ажилтай тийм болохоор өөртөө хөндөйгээд тэгээд ямар ч хэсэн уламжлалт цасаараа ширээ засаад нэг тав идээ тавгийн идээ мэдээ засаад хэвэн багтэр авчий гэж бодоод тэгээд ямар ч хэсэн тийшээ гарах гэж байна. Гадаа ууг нь бороод гэсэн. Гэтэ одоо арай нэг бороо орохгүй юм шиг байна. Гадаа гоё. Маш миний хаа. Сүй. Манай Дэннэрийн хөл бомгийн тэмцээн болж байна. Монголчуудын. Яа хэр нийл ааштал. Яг хаалт утгач. За монголчуудын хөл бомгийн Дэннэрийн хөл бомгийн багийнхан амар олон хүмүүс тоглоно тийм ээ. Амар олон монгол хүмүүстэй таарлаа. Гоё алт юм. Хоолны газар цаг авсан 5:30-аас 5:15-аас юм байна. Тэгээд тэр болтол нэг 2 цаг инзээ байгаад тэгээд юу яах вэ? Тоглоом охино тоглоулаад тэнд амар бороо орчлог гадаа тоглоулах ямар ч боломж олохгүй. Тэгээд нэг юм төрсөн өдрөө тэмдэглэж дээ. Тэгээд явандаа тэгээд нэг төрсөн өдөр тач холбоо төхөө болчих тээ. Тийм үү аа? Сая охноо тоглуулахаа очсон ч амар хүнтэй. Тэгээ бид хоёр нөгөө нэг вакциныхаа ихний дозыг тариалсан байгаа шүү дээ. Тийм болохоор баших одоо юутай байхгүй боломжтой байхгүй болохгүй. Ихний дозоо тариултаа ер нь халтур короны халтур ах аюу магадлалтай учраас юу? Гадуур тийм олон хүнтэй бас газраар явахыг хүсэхгүй байх. Тэгээд ямар ч юм төсөөдөр юм чи хаалтанд ороод тэгээд ингээд жоохон юу болохоор тэгээд ямар ч юм лого хийгээд бол 2 жил болчихоо би тий 2 жил болчлоо тэгээд жил юм уу юу гэж сайн толгой ажиллахгүй тэгээд манай хөөс тэгээд юу яасан би тоглохоо болчлоо тэгээд ер нь элчил ирэх тусам төрсөн өдрөө нэг тоглох болчтой юм амар гой гомдлаа гаргаагүй тэгээд юу их үе үе хүн гадаа тийг айгу муухан онцгүй бороо шороо ороод ийм байгаа болохоор
нэг нүний төлөвгөө гаргасан гэдэг ялангуяа хүүхэд жоох байгаа болохоор тий сая ямарч исэн Монгол нүний юм зарж байгаа газар очиод монголчуудын хөлбөмбөгийн талбай дээр очиод айгуу гоё. Нийх гоё олон монголчууд харж байгаа нь гоё. Энийг ахаа юу хөрхөн блого хийхгүй юм уу гэд. Тэгээ миний блогийг үздэг ахаа энэ даа гэд. Сэтгэ айгуу гоё санагдсан. Тэгээд одоо ямарч исэн юу яана. Орой хоол идэ. Тэгээд маргааш найзуудтайгаа манай найз юм бас төрсө өдр болж байгаа. Тэгээд бид хоёр хамтдаа зөв хэдхэн найзтайгаа төрсө өдр хий гэж бодсон. Тэгээд ууг нь би ингэж бодсон байхгүй юу? Миний уруулын бодлого одоо дараа талаар нэгт ирж байгаа нүуний тракин намрын хараад би хаана явж байгаа хаана явж байгааг хараад тэгээ би бас уруулын бодлого хагатур эко айгуу гоё юм тор хийлгэж байгаа байхгүй юу хүмүүс ингээд нүу зархтаа ингээ айгуу гоё билег олгож байгаа юм шиг юм гоё тор хийж байгаа байхгүй ууд тэгээд тэр маань бас ирээгүй тэгээ би ууг тэдөөс маань айгуу хурд анх гэрээ ихтэй ууг нь айгуу хурдан л гэж хэлсэн боловч айгуу хошлоод тэгээд юу яасан уруулын будгаа ирэхдээ тийм миний төрсө өдрөөр яг таарах юм байна гэх. Тэгээ уруулын будгнуудаа брэнд хийж байгаа баяраа тэмдэглээ бас төрсө өдрөөр тэмдэглээ амар гой найзуудтай ураад нэг 10 хэдэн хүний гой парти хий гэж ботоод миний ойр татны найзууд тийм бол яг энд нэг 16 найз байсан. Тэгээ 16 найзтайгаа гой уруулын будгаа тэмдэглээ гой парти хий гэж басан чинь даач энд ерөөсөө тийм 16 хүний тийм юу яахгүй байна. Тийм олон хүний ресторан ч цахиалга авахгүй. Тэгээ яг юу альчин л та тийм хаус маус ч юм аа бүлтэн газар зүрхлээ тэгэж болох ч гэсэн олон миний уруулын будаг ирээгүй. Тэгээ уруулын будага ирснийхэн дараа юм уу зохицуулчаад нөгөө нэг зураг авалтын цаг авчих юм бол цаг цаг гарах юм бол ямар ч гэсэн би нэг тэгэж хийн гэж би бодоод байна. Тэгээ найзуудаа гоо тэмдэглэндээ би бүгд найзуудаа хилцэн мэсэн. Тэгээд тий нэгт одоо нөгөө манай цэгийн найз маань төрөд удаагүй. Тэгээ манай дөөк одоо удахгүй төрөж байгаа. Тэгээ манай найрын бас жоохон хүүхдтэй. Тэгээ яг нөгөө нэг амар гоё нөгөө нэг бүгдээр гоё нөгөө ирж чадхгүй. Тийм болохоор жоохон нэг хүлээцгийг гэж бодоо. Тэгээ угаас авралын бодог ирээгүй болохоор тэгээ нэг ч нөгөө яасангүй. Дүвцэнгүү хийгээд тэгээ бас нэг ч тоглосонгүй. Тийм л байна. Ууг нь би Монгол тахтай байж тэгээ бүр ингээд төрсө өдрийн урилга хийлгээд төрсө өдрийн өмсгөт бүр ингээд тэр өдрөл өмсөх зөвхөн плаж хийлгээд тийм гоё бүтэн тийм газар түрээслээд амар сүртэй хийж мэддэг гэсэн. Одоо ерөөсөө тийх бодолч жалаа. Тэгээ энэ миний мат энэ одоо ингээ өдөр тутамдаа түрхэхэд айгүй боломж юм гэдэг. Мат миний уралын бодгийн бас нэг өнгөнд байгаа та нарт ямар санагдчихэ. Надад энэ би мат толцсон байгаа. Мат толцсон. Тэгээ айгүй гоё тослог. Тэгээ айгүй гоё эко материалаар хийгдсэн шүү эко юм. Тэгээ миний химиг бас хүмүүс айгүй асуусан ямар хөө ингээ одоо ингээ маргаал юм. Багав. За бид түр замда энэ амар гоё K hot pot гэд газар орж ирсэн. Hot pot замдаа бид тэд амар үсөөд. Тэгээд энд hot pot идэгээд тэгээд манай нөхөр энд нэг ийм газар байгаа гэсэн чинь ингээд юмнууд ингээд урсдаг шинэ газар юм байна. Дэнэрс идэг хүмүүс орж ирвэл айгүй гоё юм байна. Тэгээд гоё газар орж ирлээ. Тэгээд шүлөө захиалаад Энтэн ингээд ногоо энийг иднэ, энэс иднэ. Гомон нүүдлс өнтөр бүгдээрээ ингээд сонгоол сонгоол авд юм байна. Энэ айгүй гоё газар. Оо тиймээс бас мах ирд юм шиг сайраа. Fatty Park Slide-ийн сонгож байгаа юм байна. Бушус гоччихлаа. Үсэж ийн байна. Үсэж. Амар Миний хоолоор пошл манай нөхрийн хоолоор spicy hot Стагай цэвэрхэн шинэ газар байна. За энэ айгүй гоё юм. Коктейл тэгээ нон алкохол алкохолгүй юм гой коктейл тэгээ юмнуудаа ногоонуудаа нэмээ ингээ юм сохтгийг юм аа нагнаа энэ бүр амар гой амттай
хоолоо идэж гараа зэрлээ бүр амар цаддлаа. Уу амар гэж хэлж болохгүй гэсэн нэг хүн коммент бичсэн байсан. Стоо их цаддлаа идлээ. Гой газар энэ арай. Гой газар боллоо. Энэ нь K Hot Pot гэд. K Plus. K Plus Hot Pot гэд газар бэ шүү. Дэнерт идэх хүмүүс орч ирж үзээрэй. Стоо гоё юм байна. Гэртээ ирсэн. Хүчтэр төлөөж өрөөсөн гот кейк авсан. Оо энэ ард юм чичгэ алт биш. За, гот торт эдмэр санагдаад. Торт оо. Үсэй. Гэ үлээ. Кейк үлээ. Энэ манад энэ төлөөж юу ямар ч дөрөв торт авч. Дөрөв тортны халаг анх удаа одоо гаргаж үлээх нэ. За би ингээд 20 хэд хурж байгаа шүү хүмүүсээ. 20 хэд. За, өсөө батал шүү. Өсөө дуулаа минь. Happy birthday to you. Happy birthday dear AJ. Happy birthday to you. Happy birthday to you, dear mommy. Happy birthday to you. Та үлээх юм нэг. Та нэг үлээх. Yeah! Yummy. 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 Я то нуре цэглэн дэда. Я өнөөдөр нөгөө нэг Монгол юм зардал хөтөлбөрийн дээр очсон. Тэгээд юм шимээ авсан. Юм шимээ авсан. Тэг бос завлаа. Сарлагийн шаардлагаар авсан. Халяар авлаа. Халяар та хөшөөр. Хинтэй юм чичгэн гой аар цавсан. Юм чамж уудаг гээд. Нэг амсаач. Амар гой хашуун. Нүгөө гаарч чамж байна. За тэгээд одоо гой нөхөртөө шимийн арх сарлагын шаардлагатай. Оо шимийн арх нэг жоохон халаагаад тэгээд юу вэ? Шар тосноос урч жоохон уусан. Тэгээ гоё. Нөхрөө мам унтална. Үгүй ээ хараа унтчихээн. Үйлээг байна. Та манад хур. Дээр охноо уйлж гинүү гэд. Гүүгээ явчлаа. Тэгээ би эндээс камераар харчдаг байхгүй юу? Тэгээ нам унтчихээн манай ах. Иви ивинийг өхөл мөл гаргач. Ганцаараас нам унтчих. Thank you.
суух уу? Арай юм аа, тийм халаасан чи. За энэ шаа заанад. Халаац. Заавал ингэ юм. Ямар юм? Байна. Өглөөний мэнд. Би ямар сэтгэл санаатай сонирм байна. Гадаа ингэ цас орж байна. Гадаа ингэ цас орчлоо. Жил болгоо юм миний төсөө өдрөөр. Бороо цаснаас ороод ичих юм ядраат юм. Тэр нэг санаа сэтгэл санаа бүр нэг санаа болчихлоо. Үйл марч юм шиг. Да сэтгэл санаа гаг болсон. Нөхчдөр би нөө нэг тэгээ нөө гадаа бороо ороод тэгэл нөхрөө дааж авсараа тэгэл нэг гоо юм төсөө өдрөөр уур амьсгалтай байгаагүй. Би нэг санаа юм бүрийн багасаа нэг юм төсөө өдр гэхээр би яа нэг тэр өдөр нэг хамгийн дааж жаргалтай хамгийн гоё гэх юм гоё мэдрэмж ингээд нэг өөрөө өөрсө хүсээд бусад хүмүүсээс ч юм нөхрөөс ялангуяа аав ээж мэдсэн би жоохон амар тэр хүсдэг байсан. Миний төсөө өдр болох гэхээр аав ээж хоёр бүр ингээд миний хүссэн болгоны хийх ёстой юм чинь гэсэн. Тэгэл нөхрөөсөөс яг одоо би тийм хүсдэг. Тэгээд тэг өчлөөс энэ миний төсөөр бороо мороо ороо тэг хүүхэд яалтчихгүй нүг амар жоохон болохоор шиг бороо шороонд авчих яваад байхгүй шүү дээ. Тэгээд тэгэл өнгөрсөн тэг ганц нөө миний нүс сэтгэлдээ заа заа өнөөдөр ингээд энгийн байгаа ч гэсэн тэг нэг хуу ягаад байгаа дүүгээ. Өнөөдөр ингээд өнгөрж байгаа ч гэсэн тэг маргааш найзуудтайгаа би ч амар гоё сууна шүү дээ гэсэн нүг сэтгэл нүнт чан аюугаа бодол байсан байхгүй гэсэн чинь нөгөө манай хоёр найз охины хүүхэд нь өвдсөн. Тэр хоёрыг бол би ойлгож байгаа. Тэгээд гадаа аймаг нэгт өглөө бүсэж аймаг бороо цастаа болсон. Тэгээд манай нэг найз охин өнөөдөр нөгөө вакциныхаа хоёр дахь шатыг хийлгэх юм байна. Sorry гэдэг. Тэгээд бүр ингэдэг. Тэгээд манай нөгөө найз охин чинь заа зөв бүгд дээр хідүүлээ. Дээш өнөөдөр болох уу, хойшлуулах уу гэдгээ чат дээрээ, груп чат дээрээ бичээд би за за хойшлуул идэв бали бали гэдэг. Тэгээд би тэгтээ нөгөө ойлгож байгаа ч гэсэн дээ яг жил нэгэн болог өдөр маань ингээ өнгөрч хөөрэ өнгөрчлөө гэж юу гээл ингээл аймаа сонирн болол тэгээл нөхртөө хийсэн чинь за яа дээр нэ харин бас нөө нэг ажил дээр очроогас очрыг нэг жоохон нэг цаг үрээд ирээ зүр зүр миний аймаа гэл би нэг жоохон уйлаад нөхрөө хараад уйлч муйлаад тэгээд гэсэн чинь манай найз хүн яри за за бүгдээ уйлцсан юм энэ дөрөвлөх нэг чийсэн хамаагүй уйлцсан гээд тэгсэн чинь бүр ингээд амар гоо сэтгэл сэргээд энийхээ амар ми тааштан ч юм шиг найзуудаараа. Гэтэ аим хөөх манай найзууд дандаа намайг ингээд хөөх юм. Би ч гэсэн найзуудаа хүндэлдэг. Тэгээд буцаад нэх гой олчлаа. Тэгээд өдөр нөхцөлийн төрсөн өдрийн ха тааштыг кофе тааж. Манай хоёр ингээд сууж. Түр цай байгаа уу гэдэг яалцчихгүй iPad үзүүлэхгүй бол болохгүй хаа. За тэг ямар ч өнөөдөр оройдо бэлтгэхийн тулд би одоо гэрээ цэвэрлэе. Гэрээ цэвэрлээд нөхрийн хавц цонырыг ашаа хавц цонырыг угаагаад гэрээ цэвэрлээд оройн сайхан цөөв ийчээ. Араа сайхан цэв хийгээд тэгээд охиныхоо хоолыг хийгээд тэгжээд бас гарахгүй л энэ чинь зүг зүгээр ингэж гоё өөрийн гоё тойс сууж гарахч болохгүй. Амши цайгаа очоод хэр орон цэвэрлжээд охиндоо хоол хийж өгчөөд тэгээд орой гоё гарнаа. Тэгээ сайхан тоос мусаа арччихлаа. Тоос арчгаад галтгааны хоёр дэх юмуудыг цэвэрлээд хөргөч мөрөчөө арчгаад одоо шалаа очно.
би ийм юм шалаа авах аягүй дуртай. Нүүр угаан скол баран мөрөж угаан. Тэг энэ маань бүр нэг сайхан шалаа ингээ услаад бүр ингэж угаах аймар дуртай. Ингэвэл бүр нэг сэтгэл бүр яг нэг юм сэтгэл бүр нэг дүүрэн харагдав. Тэгхгүй бол ингээ нүүр энд нүүр нэг юм салфит гээд шууд ингээ арчаад салфит гээд ингээ шалаа арчилчихдаг. Тэр нь одоо болохоор надад бараг бүр шалынхаа тоосыг хэрийг ингээ зураал тавьчих жам санагдаад байна. Тийм болохоор би яг энүүгээр гэр ха шалыг угааж ир бүр яг яг нэг угаасан юм шиг сэтгэл төрөөд. Тэгээд нэг өдөр монголоос нэг лам ирээд тэгээд нөхөр бит хоёр гэртээ сайхан номоо уншуулаа. Гэртээ өө заа заа. Гэрээ нэг сайхан ариулийн энэ гээд дууцсан баггүй. Миний яг нэг төш үзаа гэшээ. Папа. Папа. Тэгээд тэр лам тэгсэн баггүй. Тий. Миний хот төрсөж ийм наа. Тэгээд тэр лам тийчихсэн. Гэр орно аягүй сайхан цэвэрлдэг. Тоос шороо аягүй сайхан цэвэрлдэг. Тэгээд бурхнаа. Би ч нөө манайх нөө ийм бурхантай. Манай хатан маа аривнаалаад тэгээд аривнуулаад гэдэг л арбайлаад гэдэг л. Тэгээд ийм бурхан бүр бид хоёрт хийлгээд тэгээд нэг нь болохоор тогшин бурхан. Манай нөхөр тогшин бурхан. Аа тохирдог шүтдэг гэдэг ээж бас хийлгээд явуулаад нөхөр бид найтан баба шүү чи. Тэгээд бас нэг манаг гэрч бүр нэг тийм хувилгаан тийм аюу том хүн ирдээсэн байхгүй. Тэгээд бүр мянган бурхны тамга гэд бид хоёр тийм бурхан өгөөд. Тэгээд бурхан наа ингээд аюу гой тоосыг арчаа тоосгүй бурхан чи аюу гой ингээд цайны дээжтэй дултай тэгээд бүр мөнхийн дулцдаг. Тэх юм бол гэр бүлд үргэлж өгөөдөө дээшээ нөхрийн ажил төрөл бүтэмжтэй гэр бүл муу залан зүдгүй хол тийм байна гэж хэлчихсэн байна. Тэгээд би бүр яагаад ч юм гэр орноос хэвлэх юм бол манай гэр манай нөхрийн ажил үүдөөнийх гой ажил төрөл бүтэмжтэй гэр ор өнгө цасаад их гой болоод идэх юм шиг санагддаг. Би бүр тэрэндээ өөрө итгэдэг. Тэгээд 7 өнөгт заавалчгүй бүр өмнө нь бол нөгөө нэг беби төрөөгөө жирэмсэн мэрэмсэн багтаал өө нөө таги манай охин сая бүр энэ өөрөө ийм гэр цэвэрлэх тоглоомт энийг муухай шал угааж авсан дүрсчээ. Тэгээ манай шалнаас угааса хэр гардгүй л дээ. Шалаа би бүр ингээд гэрэлцэл нь угаадаг болохоор. Тэгээд тийм болохоор би бүр өөрө төрөндөө итгэдэг. Тэгээд беби гизэнд байхад бас бебиг олохоос ч өмнө 7 хоногт 2 хоноор шалаа угаагаал тас арчтал 2 хоноо л бүр нэг гээ зэвлэхгүй л бүр дутдаг ачимдаад идэг. Тэгээд ижлэн л байгаа юм л да. Гэтэ хаяа мэд залхуурнаа. Залхуур хараа жоохон бүр тийм өөртөө гинтэй юм шиг санагдаад. Манай хүүхдүүд нэг тийм нуухан орчинд байгаа гэж санагдаад. Тэгээд айл тэгэл жоохон байхад би ч нэг айлын том охин, айлын ганц айгу удаан явсан. Тэгээд 11 насны дөрөвтэй манай дүү төрөөд дааж хоцтой айгу залхуурхан даа намайг бас гаргасан. Тэгээд хойлоо дөрөвш байгаа. Хойлоо нэг хуйлч. Тэгээд нэг карьер ажил гээд би ч нэг баян гэртээ тиймээ өвөө. Аарахад тал имээ гээд хоёр гэрээр явж байгаа. Гинт дүүтэй болоод тэгээ дүүгээ цэцэрлэгээс нь авдаг. Дүүгээ цэцэрлэгт нь өглөө аавч аах хэрэгтэй гэж хэлсэн. Тэгээд дүүгээ цэцэрлэгээс нь орой бол өдөр болон таван цаг аавна. Тэгээд юу ч нэг гадуур татвар ангийнхан тагаа найзуудтайгаа явж чаддгүй та таваас жаргал дүүгээ аавна гэв. Тэгээ гэрээ цэвэрлэдэг. Орой дандаа хаал хийдэг. Тэгээд ойдон болоод нааша битгий миний охин плиз түү. Ойдон болоод нааша ирэх хүртлээр би юу яасан. Орой дандаа аавч жаргал хаалыг одоо найзуудтайгаа гарч ороод найд бүх өдөр мөдөр ч юм уу ер нь гарч орох болох юм бол дандаа аавч хоёр хоолыг хийчээд гарддаг. Тэгвэл өөр хүн хийхгүй манай дүү жоохон. Тэгээ аавч хоёр ажилдаа их гэрт хоол авахгүй байвал болохгүй гэж аавч хоёроо үлснэ гээд. Тэгээд баян харсамт нисэнд шалаа угаан гэр орноо цэвэрлэнэ. Тэгээд нэг хэсэг яг Америкт ирчихлээ. Яана би байхгүй манай гэр хин цэвэрлэж байгаа бол ээж ядртай болов. Яана гэлтээ яаж ана нөхөө. Энд ганцаараа зөв гэрээ намаа санаал хэмрэл. Хичээлтэйч нөө анх шууд нөө нэг бахан гадаа дуттай шууд ирсэн. Тэгэл шоконд орол амар хэцүү хэмрэл. Гэрээ санаал очиж барыг гэрээ цэвэрлэхсэн л гэж бодоод байсан шин. Тэгээд гэрч нэг тийм бурхан багшлаам ирээд би юу гэрээ айгу бүрт хийж баг сүсгэлж цэвэрлэлт болсон гэх юм уу? Тэгээд сайхан гэрээ цэвэрлэж байна. Арай бүр тухтай найзуу та гарна. Тэгээ беби дайм санаа зовчихлээ. Бебиг одоо анх удаа баг ингэж орой гарч явчих штэ. Орой
сурч шít. Үсээс шалтай авахаар бүр гэр тэлмэл. Них гой өнөр ороол, них гой хэлчихдэг. Болчдөг шүү. Нойл молихоо шалгал хэлсэн бид л сайхан байна. За за. Гэрээ сайхан цэвэрлчихэд энэ эссеншл ойл ингээ гой ууршуулад. Би эссеншл ойл яг өмнөнийх ойлгох юм уу? Тэгээд надад лимон, цитрус, тэгээд энэ твис гэдэг нөгөө нэг агарын бактери устгадаг гэд энэ надад аюу таалагддаг. Тэгээд миний бодлоор сая өвөл бол манай хоёрных юу ясангуу энийг авахаас өмнө яг нөгөө манай охин намайг төрөхөд нөгөө айлт байгаа ханиа төрсэн байсан шүү дээ. Тэгэхэд нэг ханиа төрсөн. Тэгээд энэ өвөл өөр ер нь ханиад манад гэж ер нь тийм их асуудал гарсангуу. Тэгэхээр би бас энэ холбоот авах гэж бодоод байгаа гарч бас энийг гарахгүй байгаад нөгөө ковид мод гэж маск зарах зүгээд айгүй нөгөө нэг ариутгал сайтайгаа болохоор бас тэгсэн ч гэж магадгүй. Гэхдээ энэ бас айгүй нөлөөтэй санагдсан надаа. Бактерийн эсрэг нөгөө агаараа ууршуулад бактериа бүгдийг алга болгоход тэгээд цитрус, лимон энтер чинь бас тархлаа энтер дэмжээд гой нөгөө таатан өнөр өнөртүүлээд би тэгс санагдсан. Тэгээд гэрээ сайхан цэвэрлчлээ. Одоо дээдлийн тавраа цаг тоосноос энэ арчаад хуцнуудаа давхар угааж юм. Тэгэл болоо. Дөнгөж энэ хоёр олчихно. Одоо би арай 6 бас надад тоолсон. Тэгээд юу яа. Дээдээ тоосноос арчаа хуцнуудаа угаачаад тэгээд хоолоо ичээд тэгээд туснаа ороос. Тэгэл дээ таарад манай нөхөр ирэх баг. За гэрээ цэвэрлчээд сайхан хоолоо эцүүгээ гэдэг энэ анх удаа энэ мөөхтө цэвэн хийж үзэж гин. Та нар миний влогийг үзэж байгаа бол та нар мөөхтө цэвэн хийж идэж үзэж гин үү хийж хийдгүү дуртай юу ямар хуу алдаг вэ? Коммент хийрээ. Энд одоо охиныхоо хоолыг хийж гин. Тэгээ цэвэнгийн гудлаа ингэж тавьчихлаа. Тэгээ хоол моолыг хийчихээд тэгээ усмсанд орхоод нөхөө үлээгээд ичсэн юм бий үлээ. Манай сайхнаа надад бэлэг авчирч өгсөн. Сайхнаа та нар блог үздэг хүмүүс нь баг мэдэх ахаа манай найз. Нөхөр нь манай нөхрийн найз. Амар мундаг циркчин. Мор ундаг, амар мундаг охин байгаа. Сэтгэл сан, сэтгэл сайхнаа гэж баг нэрлэхэд болно. За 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 гэж нэрлэх. Гэж нэрлэхэд баг болно. Найз нь ингээд хөө тэгэд хөө энэ найз гэхдээ баг юу гэдгийг хасаагүй ч тэгээ найз нь тэгээ гэж хэлдэг. Амар мундаг, амар хөдөлгөөнтэй. Тэгээд миний уруулын будагны модель болж байгаа. Манай найз айгүй царайлаг, амар хөөрхөн уруултай, хөөрхөн хамртай. Анхаарал хамгийн анхаарал би сайхнаг ямар хөөрхөн, ямар гоё арьстай, ямар гоё бүхстэй охин бэ гэж бодож ирсэн. Амар гоё би дэ. Тэгээд найз дамааш шиг бодлоо. Найдтай, найзгаа үнсээ. Одоо утахгүй гэхдээ соёлоо гуруулаа гарч гой хоол нэ. Найдтай баярлалаа. Наастай дандаа баярлалт юм уу? Очгоо сайхан хоёр. Бид хоёрын бүхэл үед одоо дандаа тус болตก. Сэтгэл байдаг найдад юм аа нэг. Thank you. Сайхан очгоо миргэн. Яарат. Усанд ч орсонгүй. Сайн уу? Өгний бүх юмаа цэвэрлээд. Чинь дам алхацсан ш миний уруулын бодаг ирээд. Уруулын бүтэ хараад нэг үсэрч та болчих. Яс. Нүрээс тайлт бодаал. Манай нэг найз охин очсон байна гээд. Болчихсон. Подкаст яваас уу нүс мсэ гоё. Янлээ гэж бодсон ч. Өстэй амцсангүй. Ахаа. Ахаа чи яа зурлаа агаш. Би. Багаш.
өглөө нь болсон. Өчтөр тэгээ найз отоо гой хаал хийчихээ. Орой ирсэн. Тэгээ орой ирсэн чинь нана би яг 5:30 гэж гараад 9 гээ ороод ирсэн. Тэгсэн чинь манай беби жоохон өлсөөд манай нөхөр формул өгчих. Тэгээд манай охин шүнжэнгөө бөөлжөөд тэгээд угаасаа өмнө нь нөгөө нэг формул эзэн чинь бас шүнжэнгөө бөөлжөөд бид хоёр эмержэнси явжсэн байхгүй юу? Тэгээд шүнжэнгөө бүлчүү. Тэгээд ирээд би чи сандраалын шүнжэнгөө багныг унтах унтсангүү охины хаданд. Тэг өөрөө манай охин нэг сайн бүлчд аваад мөөмөө идэл. Гагцаа. Тэгээд нэг өчтөр найдуудаас айгүй гоё гоё бэлгэнүүд авсан. Тэгээд тэр дундаас бас блогоор ярмаар санагдаад энэ манай энэ ардан хаан хатан сүх гэд нөгөө юутай ийм нэгэн хээтэй ийм гол хондоо гарсан аюу гай юм класс файн класс авлаа. Тэгээд манай энэ охин нөгөө та нар санаж ивэл миний нөгөө нэг алхан хий биш ээ юу юу лээ одоо нэр нь марцсан биш тээ бүгчлэр бүр нойргүй хандсан чинь нөө нэг ингээ гурван янзаар ингээ хийдэг. Оо ямар тэнэг юм бэ? За ямар ч нэг би зургийг оруулж энийг хийсэн охин маань бүр өөрөө ийм нөгөө нэг ийм лого одоо жишээлбэл ийм нэрийн хуудас, урилга, тийм жижигхэн уут мутан дээр өөрсдийнх нь одоо лого, янз бүрийн юм хийдэг ийм машин авсан юм байна. Тэгээ энүүгээр бүр классн дээр ингээ дуртай одоо нэрэж бичүүлж олно, юугаач бичүүлж олно. Ийм гоё хээ хийгээд тэг өөрөө энийг ингээ хийдэг. Тэгээд би нэг уруулын бодгын гадуур ийм уут хэлгэж байгаа байхгүй юу тийм айгүй үнтэй хийлгсэн байхгүй гэсэн чинь өө шүрээ чи надаа хийлэхгүй дээ надаар хийлэхгүй гэд би тэрийг мэдхгүй тэгээд ер нь янз бүрийн юм хийдэг юм биш үү ер нь тэгээд Америкт байгаа Денверт байгаа монголчууд би одоо энэ дээр бас фэйсбүүкийн тавьчих ер нь өөртөө одоо яг нэг подкастын дээр ч юм уу тийм ер нь одоо хүнд гой бэлэг болгож өгөх юм үү бүх юмыг манай найз хийж байгаа юм байна тэгээд энийг заавал хийе гэж бодоод тэгээд блогийнхаа төгсгөлд хэлжээ. Тэгээд өнөөдөр бол хоёр охиндоо бүтэн цаг цаваа гаргаад өчлөр би ч нэг гэр орноо цэвэрлээд бүх юмаа хийсэн болохоор өнөөдөр хоёр охиндоо цаг цаваа гаргаад тэг өнгөрий. Тэгээд ямар ч юм миний төрсөн өдрийн влог бол маш гоё байл. Гоё болсон. Аюу гоё байла миний ээжлийн төрсөн өдөр. Тэгээд төрөөсөө 3 бэлэг хасан. Тэгээд бэлэг мэлэг үзүүлээд яг хүмүүс ч нэгээд ойлгохдгүй болохоор тэгээд дараагийн влогоор уулзъя. Дараагийн влогууд бол амар завгүй влог байгаа. Яагаад тэр миний уруулын бодаг ирцэн. Тэгээ одоо араас нь нүүн уут маань ирчвэл одоо тэгээд зураг мураг авалтаа хийгээд тэгээд одоо уруулын бодаг зарах үйл ажиллагаанд явагдана. Тэгээд Монгол руу бол би юусоо заахгүй. Монгол руу бол амар жоохон хүртэг өндөртэй гараад байгаа байхгүй юу? Тийм болохон Монгол руу бол юусоо заахгүй. Тэгээд дараагийн влогоор уулзъя.